Хуулийн байгууллага шалгуулахгүйгээр 4 жил одоо энэ суудлын ард нуугдах тийм хуулийн төсөл санаачсан гэж ярьж байна, тийм ээ? Тийм мэдээлэл гарсан. Тийм мэдээлэл гарсан. За, тэр бол огт худлаа. Шал худлаа. Та нар миний гаргасан энэ цаасыг одоо ингээ бүгдөөрөө зургийг аваарай. Энэ дотор юу гэж заасан бэ гэвэл үндсэн хуулийн цэцэд хүсэлт гаргах тухай хууль санаачлаагүй. Хүсэлт гаргахдаа улсын их хурлын гишүүн гэмт хэрэгт холбогдонгуут бүрэн эрхээс нь зүтгэлзүүлдэг байх асуудлыг л яаравчилан шийдээч. Би бүр яг эсрэг юм ярьсан байгаа биз. Үндсэн хуулийн 29-ийн 3-т улсын их хурлын гишүүн гэмт хэрэгт холбогдсон тухай асуудлыг, холбогдсон тухай гэж байгаа юм шүү. Асуудлыг улсын их хурлаар бүрэн эрхийн түдгэлзүүлэх талаар хэлэлцүүлээч л гэж байгаа. Үндсэн хуулийн 29-ийн 3-ыг гажуудуулаад өнөөдөр за миний энэ хүсэлтэн дээр юу гэж заасан бэ гэвэл би үндсэн хуулийн 29-ийн 3 гажуудсан байна. Улсын их хурлын тухай хуулийн 45-ын 2-ын 2, 45-ын 2-ын 3 дээр юу гэж заасан бэ гэвэл улсын их хурлын гишүүнийг гэмт хэрэгт холбогдуулаад шалгаад байцаагаад яллаад яваад байхыг энд заасан. А би энэний эсрэг гэмт хэрэгт холбогдонгуут л бүрэн эрхээс нь түдгэлзүүлээч гэж. За, би та нарт тайлбарлая. Энэ хэнд ашигтай вэ? Монголын ард түмэнд ашигтай. Монголын ард түмэн өөрийнх нь сонгосон төлөөлөгч, төрийн эрхийг барьж байгаа төлөөлөгч байнга байцаагдаад, байнга шүүх цагдаа тэр одоо хууль хяналтын байгууллагад яллагдаад явж байна гэдэг бол тэд хараат бус байдалд нь нөлөөлнө. Үндсэндээ энэ хэнд одоо миний ярьж байгаа зүйл хэнд хамгийн дургүй хүрэж байгаа вэ гэвэл хууль хяналтын байгууллагын толгой дээр хүнээ шургуулсан дарангуйлагч, Монголын баялагийг хулгайлцсан том олигарх улс төр эдийн засгийн бүлэглэлүүдэд энэ аюултай. Яг бол энэ бүлэглэлүүд улсын их хурлын гишүүнийг бүрэн эрхээс нь түдгэлзүүлэхгүйгээр шүүх хууль хяналтын байгууллагаар шалгаал, янаглаал зовоогоод байвал улсын их хурал дээр оюутолгой шиг, уран шиг аюултай ашиг сонирхлын зөрчилтэй шийдвэрүүд их гарна л гэсэн. Миний санаа та нарт ойлгогдож байна уу? Та нар шүү дээ. Миний энэ гаргасан хүсэлтийг А Б-г уншаад дархлагдсан хулгайч нар энэ улсын хурлын гишүүний бүрэн эрхийн ард 4 жил нуугдана гэж үг байхгүй. Улсын их хурлын гишүүн гэмт хэрэгт холбогдонгуут бүрэн эрхийн тухай ярьж эхлээч. Тэгээд яг энэ агуулгаараа өөрөө юу гэдгийг өөрийнхөө хүслээр түдгэлзэх асуудал тавих уу? Би байгаа. Хуулийн байгууллагад шалгаж байгаа юм шүү дээ. Одоо би шалгагдаад яллагдаад одоо улсын их хурлын гишүүн улсын их хурлаар оруулж ирж байгаа. Хуулийн байгууллагад би байнга ярьж байгаа шүү. Миний бүрэн эрхийг түдгэлзүүлсний дараа та нар ингэж асуудлаа яриач. Та өөрийнхөө хүслээр түдгэлзэж болдоггүй юм энэ асуудлаар? Энэ улсын их хурлын гишүүний асуудал шүү дээ. Өөрөөс нь шалтгаалахгүй шүү. Та нар ингээд улсын их хурлын гишүүний системийн тухай ярьж байхад миний тухай яриад байгаа. Яг нөгөөдүүлийн захиалга. Тэгэхээр улсын их хурлын хараат бус хэнээс ч айхгүйгээр үг хэлдэг байх тэр эрх чөлөөний тухай би энийг ярьж байгаа шүү. Тэгвэл таны энэ ярьсныг яагаад ингэж мушгиж ярьсан гэж бодож байна? Шал буруу мэдээлэл явсан юм биш. бүлэг дээр танилцуулах гэж байна. Одоо би бүлэг дээр танилцуулна. Хоёрдугаарт шүү дээ. Яагаад мушгисныг бол би та нарт хэлж өгнө. А тэгэхдээ мушгисан уу үгүй юу гэдгийг та нар энэ цаасыг одоо бүгдээрээ энийг зургийг аваад хараа тэгэх үү? Файлаараа та нарт өгчээ. Миний цэцэд гаргасан хүсэлтийг. Тэн дээр нэг ч үг өгүүлбэр тэр тэднүүсийн гүтгээд байгаа юм байхгүй. А тэд яагаад гүтгэж байгаа вэ гэвэл та нарт сонин юм хэлье. Хууль хяналтын байгууллагын толгойд энэ том том уул уурхайн бүлэглүүд хүнээ оруулах гэж үргэлж уралддаг. Энэ нууц биш. Энэ том уул уурхайн мафия болсон улс төр эдийн засгийн бүлэглэлүүд улсын их хурлын гишүүдийг бүрэн эрхээс нь түдгэлзүүлчихвэл зүгээр иргэн болоод шалгуулах юм бол тэдэнд ямар ч сонирхолгүй. А бүрэн эрхтэйгээ байгаад шалгуулад яллуулад ингээд яваад байна гэдэг бол тэдэнд нөлөөлж Монголын ард түмний эсрэг баялагийг дээрэмдэх шийдвэр гаргах магадлал өндөртэй. Миний байр суурь чамд ойлгогдож байна уу? Холбогдонгуут гэдэг юу гэж ойлгох вэ? А яг одоо юу гэдгийг нэр холбогдсон хэлж байгаа юм уу? Эсвэл шүүхийн шийдвэр гарсан, эсвэл ялчаа татсан ч гэдэг юм уу? Аль тохиолдолд холбогдсон гэж ойлгож байна таны юуг юм? За, энийг би үндсэн хууль мэдээж тайлбарлахгүй. Гэхдээ үндсэн хуулийн одоо яг энэ чинь одоо асуудал гарч штэ. 29-ийн 3-т гэмт хэрэгт холбогдсон тухай гэж байгаа юм. Холбогдсон тухай. Тэгвэл тэр холбогдсон тухай асуудлуудаа оруулж ирээл бүрэн эрхийн түтгэл зүйл. Тэр хүн жирийн иргэн байхад хангалттай яллуулаад дүгнүүлээ тэгээ явж болно, байцаагдаа явж болно. А 100 мянган сонгогчдын эрх ашигыг төлөөлөөд 3.5 сая хүний төлөө шийдвэр гаргаж байгаа хүн байцаагчийн ширээний өмнө энэ ард түмний сонголт очно гэдэг бол улсын их хурлын хараат бус байдалд шууд нөлөөлнө. Хүн үг хэлэхдээ айж үг хэлдэг болох юм бол улсын их хурлын ард түмний төлөө шийдвэр гаргах гэдэгт эргэлзээтэй болж эхэлнэ л гэдгийг хэлээд байгаа. Ард түмэн гэдэг зүйлийг яриад байгаа юм чи. Та өөрөө ялагдчихаад татагдаад нэлээд удлаа шүү дээ. Ер нь ингээд Одоо хурдан шийдэл гэж. Та очиж гол нь мэдүүлэг өгч байгаа юм уу? Шалгагдаж байгаа юм уу? Дуудсан цагт нь. Дахиж наас хамгийн сүүлд хэзээ мэдүүлэг өгсөн хуулийн байгууллагад? Би бараг 6 7 удаа өгөөд доогдоод яллах дүгнэлтэнд бэлэн болцсон байгаа. Та нар санаа зовохгүй байж болно. Та чуулганы үеэр дээр одоо гишүүний бүрэн эрхээс татгалзаж болохгүй юм уу? Та чуулганы хуралдааны үеэр нэг 17 гишүүн бас хуулийн байгууллагаар шалгаж байгаа гэдэг зүйл ярьсан шүү дээ. Яг хэн гишүүн байгаа нэрийг хэлж болох уу? Тэгээ энэ бол 17 гэдэг бол их тоо шүү дээ. 17-оос ч илүү байгаа. Тэгээ хамгийн гол нь хууль хяналтын байгууллага надад одоо та нарт нэг сонин юм хэлье. Чи аягүй зөв юм асуулаа. Энэ ингээл улсын их хурлын гишүүдийг ингээл зовоогоол байцаагаал яллаал. За одоо ингээд сая манай ардчилсан намын бүлгийн хурал болж байхад шүүх хурал давхцчлаа. Би хуралдаа очиж амжихгүй байна гээд нэг гишүүн мессеж явуулжээ. Бэ. Би чамд тэр нэрийг хэлэхгүй л дээ. Хувь хүний асуудал шүү дээ. Эзэн би бүл. А би зүгээр худлаа яриагүй. Тэгэхээр улсын их хурлын гишүүнийг байцаагаад шалгаад зовоож байгаа явдлыг асуухлаар би одоо та нар хэвлэл мэдээлэлээр гаргаж байгаа мэдээллүүдээс аваад 17 хүн байна гэдэг мэдээлэлээр энэ хүмүүсийн талаар мэдээлэл өгөөч гэхлээр мөрдөн байцаалтын нууц гээд хав дарчихдаг.